Насныхаа өдлөөгүй ухаанд. Он жилүүд холдож оддын тоо нэмэгдсэн ч, орчлонгийн хичнээн хол одсон ч, 10 жилийн ангийнхан минь, амьдралын минь нандин дурсамж, төгсөлтийн уулзалт, зүрхний баяр, түг түмэн дурсамж нөхөрлөлийн учирлаа. Дурсамж уулзалт. Эрдмийг сураад 1966-аас 1976 оны Хишигт багштай 10-ын В ангийн 50 жилийн ойн уулзалт. Сэтгэлд мөнхөрсөн сурагч насаа сууж илийсэн нарсан ширээгээ сургаж заасан эрдэмт багшаа суралцаж явсан эрдмийн ордноо эргээд нэг дурсацгаая. Суудан нулимстай. Хотын сургуулийн алтан босгыг алхаж орсон анхны өдрөөс арвин эрдмийн шимийг хүртсэн 10 жилийг ардан орхилон, арвин эрдмийн шимийг хүртсэн ачид багш нараа санаж явна. Салаагархан гэзэгэн дээр чинь туузан цэцэг ахиад ургахгүй, санаа сэтгэл догдлон цангинах хонхон дуугаан дандаа сонсохгүй, ангийн хахалгыг зөөлхөн хаагаад алдрайхан насаа үлдээлээ баяртай. Сургуулийн хаалгыг зөөлхөн хаагаад сурагч насаа үлдээлээ баяртай.